Тийм ээ. За өнөөдөр парадын хойл үзчихье дөө. Парадын хойл. За парадын хойл нь яг ямар зорилготой юм бэхэр? Уус мул дундуур бид нар яадаг вэ? Цахилгаан гүйдэл нэвтрүүлдэг тийм үү? Нэвтрүүлэхэд анод катод дээр яадаг вэ? Урвал явагдаж бодис тодорхой хэмжээгээр үүснэ тийм үү? Тэгвэл тэр үүсэж байгаа бодисын хэмжээг тооцох арга тэг парадын хойлоор үзэн гэсэн үг. Та миний яриа суулаа нү чанга нү хэлрээ. Зүгээр нү. Зүгээр нү. За. За бид нар эхлээд ингэн. Уус мул дундуур нөгөө нэвтрэх одоо биш ээ. Одоо анод катод дээр ялгах бодисын хэмжээ нь юунаас хамаардаг юм бэ гэхээр ачлаа тийм ээ. Анод катод дээр ялгах бодисын хэмжээ нь хэмжээ. Нэгдүгээрт уус мул дундуур нэвтрүүлсэн. Нэвтрүүлсэн. Цахилгааны тоо хэмжээнээс болдог. За уус мул дундуур нэвтрсэн цахилгааны тоо хэмжээг яаж болд юм бэ гэхээр гүйдлийн хүч болно. Одоо электролиз явуулсны юунаас амарх вэ? Хугацаанаас амардаг. За энэ цахилгаан нь усан усмалд юу хийдэг вэ гэхээр гэсэн асуулт гарч байна. За юу хийдэг гэж бодож байна та нар? Энэ усмалд цахилгаан орж ийд. Цахилгаан нь электроник хөдлөгдөг буюу электроны шилжилт хийлгдэг. Электроны шилжилт нь ямар байдгийг авах эсвэл алдах гэсэн хоёр байдлаар электрон шилжин тийм үү? Мэдээж энэ хоёр хоёулаа хамтдаа явагдан тийм үү? За тэр шилжиж байгаа электрон алдах процессыуд явагдан гэсэн үг. За тэр шилжиж байгаа электроноос нь шилжиж байгаа электроны тооноос хамааруулна. Хэр хэмжээний бодис үүсгийг тооцож болдог. За за тэгвэл уус бүл дундуур нэвтрүүлсэн цахилгааны тоо хэмжээ Q гэдэг. За, аа байна. Одоо ер нь юугаар бичвэл арай хурдан бичихээр байна. Энэ Q. За, энэ Q бол юу хэлж байгаа юм бэ гэхээр уус мул дундуур за отох. Нэвтрсэн буюу нэвтрсэн цахилгааны тоо хэмжээ. За кулон нэгчтэй гэдэг. Кайл. За уус мул дундуур нэвтрсэн цахилгааны тоо хэмжээ чинь юутай тэнцдэм бэ гэхээр гүйдлийн хүчийг нь хугацаагаар үржүүлж өгснөөр илэрхийлдэг. За энэ А бол гүйдлийн хүч. А Т бол хугацаа.
Тэгээ электролит явуулсан хугацаа гэсэн үг. Хугацаа. За. За гүйлийн хүч нь ампер нэгжтэй. Хугацаа нь болохоор секунд нэгжтэй байдаг. За тэгэхээр та нар амперыг секундтар үржээд кулон гэдэг нэгж гадаг гэсэн үг. За энэ цахилгааны юу хийдэг юм бэ гэхээр штэ тийм ээ. Цахилгаан электроник шилжилт хийлгэн тийм үү? Тэгвэл хэдийн электроны шилжилт хийлгэх нь ямар ус мут хийхээс үл хамааран нэг тогтмол том ягаар илэрчдэг. За. Тэр нь ямар том байд юм бэ гэхээр Q а биш. Электроны молийн тоо нь Q хувах нь F гэсэн том ягаар илэрхийлнэ. За. Эндээс F нь бол тогтмол тоо. Фарадейн тогтмол. ...96,500 л гэдэг та нарт бол. Олимпиадад бол 96,485 л гэдэг моль. За тэгэхээр ийм хоёр томьёотойгоор бид нэр цаашдаа бүхий л бодлогоодыг явах нь. Бүрэн бодох боломжтой. За ямар том юм ихээр нэгдүгээрт Q гөрчгөн I T. Яг ингээд цахилгаан уус мөл дундуур нэвтсэн цахилгааны тоо хэмжээ болж байгаа юм. Хоёр дагаарт нь энэ цахилгаан хэдэн электроныг шилжүүлэх вэ? Электроныг болж байгаа юм. Гурав дагаарт нь тэр электроныхоо молийн тоог гурвлаар одоо анод катод дээр үүсэх бодисынхоо мольтой харьцаа бичээд бодлооччдаг гэсэн үг. За багш нь. Ааш миний яриа сонсогдож байгаа ч та нар байгаа ч сонсогдож байна уу? За энд одоо хэрэгтэй бодлого байна уу? YouTube copy-д авчих. За хэдүүлээ тэгэд нэгдүгээр бодлогыг бодноо. За дисийн байнгын уус мөл дундуур 18 минутын турш 4 ампер гүйцийг нэвтрүүлэхэд катод дээр ялгарх зэсийн масс болно. Анод дээр хийн эзлэхүүнийг олъё чи. Би энэ хичээлийг 8 дугаар ангийн хүүхдэд үзүүлээд нөгөө та нарын фэйсбүүк групп дээр байгаа хичээл баг штэ. Тэрийг үзүүлээд ойлгуулсан байгаа штэ. Тэрийг үзэл манай хүүхдүүд шилбэл ойлгоцсон л байна. За хоёлаа ч явах үү хэдүүлээ. Эхлээд нэгдүгürt ямар электролизийн процесс явагдах юм бэ гэдгийг мэдчихдэг байхгүй. За зэсийн байвны гэдэг нь бол купром эсо 4 5H2O гэсэн үг. 5 молекул усыг өөртөө шингээсэн. Ингээд хатуу байсан гэсэн үг. За энэ дээр ус нэмэхээр юу болчих юм бэ гэхээр купром эсо 4 нь юу болчих вэ? Ус мөл хэлбэртэй болчихно л гэсэн үг. За одоо купром эсо 4 ус мөл хэлбэртэй байхад нь бид нэр цахилгаан гүйлгээд электролиз явуулсан. За тэгвэл катод дээр ямар процесс явагдах вэ гэхээр ямар процесс явагдах вэ? Ой. За ямар процесс явагдах вэ катод дээр? Мэддэг хүн байна уу? Та нар дуугаа. Эсэлдэг үү? Катод дээр яадаг аа? Ангижрах процесс. За ямар ангижрах процесс явагдах вэ? Наад чинь цээжлэх хинч хэл хариулчих нь шүү дээ. Би охиндоо цэйлүүлчих катод дээр гэхээр миний охин эсэлдэх ангижих гэж хэлчээрэгээ би 3 настай охиндоо хэлчихэд катод дээр яадаг үлээ гингүүд миний охин эсэлдэх эсвэл ангижих гэж хариулчихна. Битгий нэг багаангийн хүүхд шиг тэнийг юм ярьцгаа даа. Олигтойхон юм яриад. Купром ангижраад. Та ингэж хэлэхгүй. Купром 2 нэмэх уусан хэлбэрээр байгаа зисэн. Хоёрс таныг уусан. Купром тэрэгтэй. Шум тийг зэрэгтэй хад болно. Ийм процесс явагдана. Идээд ууцсан уу? Та нар. За эндээс электрон болно. Бодисын харьцааг олдно гэж болно. Нэг мол зис үүсгэхийн тулд хэлхээгээр
2 моль электрон устдаг гэсэн үг. За би одоо тэртээ тэргүй нэг ярих чухал юм ба тэргийг утгагүй араас нь ярьд өгч. За анод дээр ямар урвал өгдөг вэ? Манай хүүхэд цээжилж яхад эсэлдэх гээ хэлээд өгч ин за. Битгий балаа эсэлдэх гээд наатахаа нэг олигтойхон дэлгэрэнгүй яриад өгөөрэй. За ямар процесс өгдөг юм? Ус ангижраад А2 дээр нэг нь. Ус эсэлдээд. А2 дээр нэмэх нь. А2. Ааш. 4 электрон тийм үү. За эндээс хүчил төрөгч электрон 2-ийн харьцааг олчиж байгаа. 4-1 харьцаат. За, электролизийн тэгтгэлээ хийлээ. Купрум А2. За, тэгээ А2-аас 4 гэдэг урвал явагддаг. За, энийг одоо тэгээд мэдсэн чадцсан байх хэрэгтэй дээ хүүхдүүдээ. За, энэний урд 2.1 буюу Т1.5 тавиад тэнцвэрлэе. Урвуулаа. За, ингээд алгадаа тэнцвэрлэе. За, одоо юу хийх юм бэ гэж. Одоо манай энэ цахилгаантай хэсгийнхээ тооцоо. За, энэ ихний хэсэг бол анод катод дээр юу үсэх вэ гэдгийг нь эхлээд мэдэж дарамжилж байгаа хэрэг. За, эхлээд бид нар уусамлаар өгүүлсэн цахилгааны тоо хэмжээг олох боломжтой. Нэгдүгээрт Q тэнцүү A-ийг өрчгөн T. За, А энэ хэд вэ? 4 ампер энэ тийм үү? За, хугацаага 18 минутаа 60-аар үржүүлж секунд болох хэрэгтэй тийм үү? За. 128. 4-ийг өрчих нь 18, өрчих нь 60. 4320 кулон гэж байна тийм үү? За, энэ кулон гүдэл яадаг гэж, за одоо энэ дээр ярьж өгье. 4200 кулон. Уусмал болвол энэ цахилгаан болвол шүү дээ, тийм ээ. Уусмлыг ерөөсө голдоггүй. Юу гэсэн үг вэ гэхээр энэ 4320 кулон энэ цахилгааныг байж дээ, тийм ээ. Бид нэр хүн рүү хийсэн ч, хүний цус руу хийсэн ч, тэр шүлс рүү хийсэн ч, тэр ундаа руу хийсэн ч, тэр одоо юу руу хийтимтэй. Копи руу хийсэн ч, тэр хоол руу хийсэн ч, тэр ямар ч ялгаа байхгүй шилжүүлэх электроны тоо нь адилхан байдаг. Одоо жишээлбэл энэ цахилгаан нэг 3 моль электроны уусмал дотор хөдлөгдөг гэвэл зэсийн сульфатын уусмал руу хийсэн ч 3 моль электроны шилжилтийг тэнд явуулж байгаа. Яг энэ цахилгааныг натрий хлоридын уусмал руу хийвэл бас адилхан 3 моль электроныг шилжүүлж байгаа. Копи руу хийвэл тэр копитой уусан дотор нь яг адилхан 3 электроны шилжилт хийлгэж байгаа гэдэг. Ямар уусмал руу хийж байгаас үл хамааран шилжүүлэх электроны тоо нь тогтмол байдаг ахгүй юу хүмүүстээ. Тэгэхээр эндээс одоо хоёрт нь шилжүүлж байгаа электроны тоог нь олъё. Нөгөө Q хуваах нь F томьёогоор. За 4320 кулоныг хуваах нь 96500 кулоныг хуваах нь моль. За энийг бодохоор тик тик 45 гэж гарч ирлээ л да. Энэ бол юу гарч иж байгаа вэ? За энэ шараар тодруулсан болно. Ногооноор тодруулсан 2 бол маш утга учиртай таанууд. За энэ 4320 бол уусмал дундуур гүйсэн цахилгаан тийм үү? Энэ цахилгаан уусмал дундуур уусмалт электроник хөдлөгдөх шилжүүлдэг байхгүй. За энэ тэгмийн 45 нь болохоор уусмал дунд шилжсэн электроныхын тоо гэсэн үг байхгүй. Ойлгож байна уу? За энэ 4-д одоо энэ 4 ампер гүйдлийг та нар 18 минутын турш шүлтөө хоол руугаа хийлээ гэж утгад тэр шүлтөө хоолн дотор шилжих электроны тоо нь 1045 моль байх боломжтой гэсэн үг байхгүй. За 4 ампер гүйдлийг та нар 18 минутын турш ууж байгаа сүйтэй цай руугаа хийх юм бол шилжих электроны тоо нь 1045 гэсэн үг.
Ерөөсө ямар уусмалт хийснээс үл хамааран энэ шилжих электроны тоон ямар байдаг вэ? Цахилгаанаас хамаарад л явчихдаг гэсэн үг. Түүнээс чинь тэнд зис байсан байноу, натрий байсан байноу, төмөр байсан байноу? Ерөөсө чухал биш гэсэн үг. За одоо болохоор хэдүүлээ электрон болно юуны харьцаа авчихна. За одоо зисийн масыг олъё заая. За зисийн масыг олохын тулд зис болон электроны харьцаа авчихна. За электроны молекул нь зисийн харьцаа авчих тийм үү? За тэгэхээр электроны молекулын тоон хэд байдаг вэ? 2 мол байдаг бахад энэ тэгштгэлээсээ харж штэ катод дээр бичсэн энэ шараа тодруулцсан. 1 мол зис ингэж харцсан тийм үү? Хара энэ цинхрээ тодруулаад байгаа энэ тэгштгэлийг ашиглаад байна. 2 мол электроныг нь гэдгийг нь энэ шараа тодруулцсан 2-оор 1 мол зис гэдэг нь энэ шараа тодруулцсан 1-ээр хараад байна. Ойлгож байна уу? Эндээс ингэж электрон болон зисийн харьцааг харчиж байгаа байхгүй. За тийм болвол хэдэн мол электрон гэлээ? 1045 мол электрон гэвэл зүтэй. Тэгвэл хэлхээнд үүсэж чадах зисийн молын тоог нь олъё гэвэл эндээс зисийн молын тоо нь талан байх ёстой тийм үү? 1045 хуваахан 2. Тик тик 225 гэж ин тийм үү? Энэ хэмп. Одоо эн чинь болвол жинхэнэ нөө ялгарсан зисийн чинь молын тоо тийм үү? Тэгвэл ялгарсан зисийнхээ масыг бид нэр яаж болох вэ? Молын тоог нь молекул масаар үржүүлдэг буюу тик тик 225-ыг үрчэх нь 64 юм уу да тийм ээ? 64-ыг үрчэх тик тик 225. За ингээд 144 грамм зисийг яах нь бид нар гаргаж авч чадах юм байна гэд хариугаа шийдэн гэсэн үг мөн үү? За тэгвэл анод төр ялгарах хэнийг олъё гэвэл хоёр янзын аргаар болж байна. Анод төр хүчилтөрч шиг. За хэрвээ катод төр зис үүссэн байгаа бол анод төр юм үүсэхгүй байх гэж байхгүй. Заавал бодис үүснэ. Тэгэхээр тэр харьцаа нь стихиометрийн харьцаагаар байна. За энэ дээдлийн тэгштгэлээ ашиглаж ирэх зис төр. Зис тик тик 225 үүсэнгээ мэдчилнэ шүү дээ. Тэгвэл хүчилтөрч нь үргэлж зисээсээ ямар байна? Хоёр дахин байгаа гоос тээ. Тэгээ хоёр тугаад үүсэх зис нь хүчилтөрч нь тиг тиг 1125 гэсэн ийм мол хүчилтөрч үүсэнгээд одоо энийг та нар юугаар үржүүлэх вэ? 22.4-өөр нь үржүүлээ бодчихын тийм ээ. Аль эсвэл за энэ нэгдүгээр арга нь аль эсвэл ялгаа авахгүй электрон болно хүчилтөрч хоёрын хооронд молын тоо авчи. Харьцаа авчи. Электроны молын тоо хэд вэ? Доотлын энэ тэгштгэлийг ашиглана шүү дээ. 4 байна. 4 байна. Хүчилтөрөгчийнх нь 1. 1 мол байна. За тэгвэл нөгөө хэлхээгээр урссан электрон чи хэд лээ? Тиг 45 мол. Тэгвэл эндээс O2-ыг олъё. Энэ NO2 тэнцүү. Тиг 45-ыг хуваахан 4. Баахан OT. А угасаал тэр миний сая 11.25 гэж үтсэн тэр тавл гарч штэ угасаа тийм ээ. Энэ тавг л 2 анзар болоод байгаа штэ. За энийг л парадайн хойл гэдэг юм да. Амархан багц. За та нар бол ийм томьёогоор бодд юм өө. Эквивалент тоолж юм бол зав арцгаагаал. M тэнцүү E E T хуваахан F гэсэн энэ томьёогоор бодож гинөө. Аа одоо энийг хайцгаа дөө. Олон усад одоо энэ нэрийг хэлбэрхэн байдаг гэхгүй. Юу нэг цагаат болох юм бол та нар эквивалент болох гэж бас цун. Аа, за басна. Санаа. Рекорд хийж байгаа. Хийлүү. Хийж байна тийм ээ. За тэр 2 дугаар бодлого модлогыг бол бодсон модлогнууд юм байна. За тэр 6 дугаар бодлогыг бодцоод тэгчээд үргэлжлүүлээд 5 дугаар бодлогыг бодоод. За бодлогыг бүх төрлийг нь тайлбарлаж дуусан гэж байдаг байхгүй хөөхтөдээ. Би одоо байнгын хэлдэг тийм ээ. Бүх төрлийн бодлогыг тайлбарлаж дуусан гэж байдаггүй. Бодлогыг сэтгэжл барж дуусна гэхээс шүү.
Аа. Тэгэхээр ийм болгоомжийг ойлгох л хэрэгтэй. За. Ойлгохоос өөр арга байхгүй. Цээжлэн гэж байхгүй. За, калийн хлорид дээр усыг нэмлээ. Цахилгаан татлаа. За, тэгвэл катод дээр явагдах процесс нь юу байх вэ? За, битгий л ангижрах гэж хариулаарэ. Манай охин наатай чи хариулж шүү. Олегтойхон юм яраарэ. Ус ангижрах. Аа, яг зөв. Аа, наат чинь арай ялгарч байна. Ус төрөхтэй нэг гидроксид. Аа. Гидроксид яныг үүссэн бодис гэж харддаггүй тийм ээ. За. За, ус төрөгч хүчлөрч хоёрын харьцаа нь электрон хоёрын харьцаа нь 1 гэсэн. Манай энэ шар дээр 1-ийн тоо байгаа гэсэн үг тийм ээ. За, анод дээр болохоор холоор эсэлдэг. Нэг зөв холоор эсэлдэг. Эсэлдэх электроныг нь ардан битчихдэг тийм ээ. Хоёр электрон гэдэг. За, тэгвэл энэ 1 бас электрон хүчлөрч холоор хоёрын харьцаа 1 2 юм байна тийм үү. За, үүсэх урлагийн төгсгөл өвчлөл H2 дээр нэмхэн холоор 2 нэмхэн калий H гэдэг юм байна тийм үү. Бүгднгийнх нь урд 2 2 2. За, өнгөрсөн хичээл дээр нөгөө 1 1-ийн харьцаатай байгаа үед яаж тооцоо хийгээд нэг усыг доошо төржсэн нэг дасгал ярьсан тийм үү. Тэрнтэй л төстэй бодлого байна тийм үү. За, энэ хэсэгт болохоор ямар процесс явагдахыгаа ярьж байна тийм үү. За, одоо 2 дугаар хэсэгт бид нар уус мулд маань ямар хэмжээний цахилгаан орж ирээд ямар хэмжээний электрон шилжих вэ гэдгийг бодно гэсэн үг. За, Q тэнцүү I-ийг өрчгөн T. I нь болохоор 5 ампер гүдэл тийм үү. Тэрийг өрчгөн 3 цаг үе 3-ыг өрчгөн 3600 гэж байгаа нь секунтаар нь болгож өгч байгаа шүү. За, I-ийг бодохоор 5-ыг өрчгөн 3 өрчгөн 3600 54000 гарч байна. За, яшлэр бол ер нь сонгоны агуулга ирэнг гэвэл манай энэ ирэн шүү. Парадын хувь. За, 54000 кулон. За, энэ 54000 кулон юу хийх вэ? Энэ 54000 гэдэг тоо орж ирээд ямар үйлдэл хийх юм? Электроник хөдөлгөн. Электроны шилжилт хийлгэн гэсэн үг шүү дээ, тийм ээ? За, тэгвэл одоо 3 дугаарт нь ямар хэмжээний электрон хөдлөх юм бэ гэдгийг бодож олддог шүү дээ, тийм ээ? N E тэнцүү Q хуваах нь F. За, 54000 кулоныг хуваах нь ерөөсө хэн бэ гэдэг бодис нь үл хамааран бичиж байгаа зү, тийм ээ? 96500 энэ 2 3 дугаар үйлдэлийг хийхдээ тэгэл иймэрхүү асуулт байвал та нар энийг нь хариулаад ядчих оноогоо зулгаагаас үжин шүү дээ. Оноо зулгаанаа гэж бас нэг чухал юм байна шүү. 12. Оноо зулгаан гэж бас нэг чухал юм байна шүү. За, T.6 мол гэж юм. Багш нь T.6-аа гэвчих үү. Арай ботход хэлбэр гээд. Баахан 0.559-тэй тоо байна. T.6 мол электрон гэнгэ гэвчих. Энэ гарч иж байгаа бол бодисын молын тоо биш. Электроны молын тоо тийм үү? Уус молд шилжсэн тийм үү? За. Аа, тэр миний бичгийн хэвчтэй асалтай бас гоё харагдаж шүү, тийм ээ. За, одоо юуг олох вэ? Дөрөвдүгээрт нь. Ус төрөгч ол хэл л до, тийм үү? За, катод дээр үүссэн ус төрөгчийг олмоор байна, тийм үү? За, тэгвэл ус төрөгч болон электроны молын тооны харьцааг дээдлийн тэгштгэлээс харвал 1 мол ус төрөгч үүсгэхийн тулд 2 мол электрон хэлхээгээр үүсдэг юм байна гэдгийг харсан шít. Тэр дээр тийм ээ. Дахиж нэмж тодруулж харуулах уу яг уу? Энэ байна. Энэ байна. За, тэгвэл электрон чинь T.6 мол юм бол шаардлагатай ус төрөгч хэд вэ гэхээр NH2 нь хэд вэ? T.3 мол тийм үү? T.3 мол ус төрөгчийнхөө эзлэхүүнийг олъё. T.3-ыг өрчих нь 22.4 гэвэл хэвийн нөхцөлд 24-өөр үржүүлчихвэл өрөөний нөхцөлд 24.8-аар үржүүлчихвэл стандарт нөхцөлд тус тус олчиж байгаа маа. Тийм үү? За, эдгэрийн нэгжүүд нь бүгдээр ингэ адилхан. За, ус төрөгчийнхөө массыг олоод өгөөч гэсэн бол T.3-ыг нь 2-аар үржүүлээ бодох байж. Ингээд T.6 грамм гээд гаргаж чадах хариугаа гаргаж илээ. За, 5 дугаарт нь анод төр ялгарх холоорыг олоодох юм. Анод төр ялгарх холоорыг.
За тэгвэл бас л холоор болон электроны модийн тоо гэж чинь тийм үү? За холоор болон электрон ямар ямар хайцаатай вэ? 2-1 юм уу 2-1 ч юм уу тийм. За ямар тач холоор нь 1 байна. Моль байна. Электрон нь 2 байна тийм үү? За тэгвэл бид нар эндээс юуг нь мэдж байгаа лээ? Электроно 1.6 моль гэж мэдж байгаа шүү дээ. Тэгвэл эндээс холоорын молийн тоог олъё гэвэл 1.3 мэл. 1.3 моль гараад ирнэ тийм үү? За тэгвэл энэ холоорыг заавал ингэж олох хаалгүйгээр стихиометрийн харьцаагаар ус төрөгч 1.3 үүссэн юм бол холоор адилхан 1.3 үүссэн байх нь харьцаангүй. За калий оншийг сониучрахад олчих л доо. Тэгвэл 1.6 гарна тийм үү? Эндээс та нар ямар дүгнэлт хийд юм хэрэг? Аа одоо саван дотор 1.6 моль калий ош агуулж байгаа шүү гэсэн дүгнэлтийг хийчихэж байгаа гэсэн үг. Аа одоо наа чи эзэлхүүнийг нь ол гэж байгаа юм байна шүү дээ. Тэр хараа даралт нь 105 кПа байсан юм байна. Температур нь 20 градус Цельсий буюу 273-ийг нэмэхээр 293 Кельвин температурт үүссэн холоорын молийн тоо нь 1.3 моль юм бол холоорын эзэлхүүнийг олооцоо гэсэн ийм асуулттай. PVNRT гэж хэл. За багш нь PVNRT-ийн бодлогыг бас л YouTube тайлбарлалцсан байгаа. За эндээс V-г нь бол NRT-г хуваах нь P. За молийн тоон дээр үүссэн 1.3 моль орлуулна. А энэ дээр болохоор килопаскалаар даралт өгсөн байгаа учраас 8314 нь килопаскалыг үрчхэн литр хуваахан моль Кельвин гэсэн нарын нэгжтэй. Температур нь болохоор 293 Кельвиныг орлуулсан. Хуваахан даралт дээр болохоор 105 килопаскалыг орлуулсан. За ийм л бодолт хийх байж тээ. Асуух юм байна. Аач хөвсөн Facebook хаагадах юм. За одоо миний утсан дээр очиж. За одоо 5 дугаар бодлогыг бодъё. Багш нь аль болох нөгөө нэг өөр өөр хэлбэртэй бодлогоодыг хайж ш. За, нэгэн уусамлын дундуур 6 минутын турш гүйдэл нэвтрүүлэхэд ялгарах ус төрөгчийн хэмжээ нь 17 градус Цельсий ба 98910 Паскал даралтанд хэмжигд 128 сантиметр куб байсан бол уусмал дундуур нэвтрүүлсэн гүйдлийн хүчийг бодож олоо гэсэн ийм бодлого байна тийм ээ. За тэгэхээр нэгэн уусмал гэж бодож хэн бэ гэдэг нь хамаагүй. Ус төрөгч үүссэн гэдэг нь тодорхой байна. Тэгэхээр ямар ч бодис дотор ямар ч нэгдэл дотор ус төрөгч үүсэж байгаа урвлын тэгштгэл нь яг уу бидний сурсан тэгштгэлтэй адилхан байдаг учраас хэн бэ гэдэг нь сонирн биш ахгүй. За тэгвэл одоо хэдүүлээ энэ бодлогыг бодъё да тийм ээ. За хугацаа өгөгдсөн байна оо 6 минут. 6 минутыг 60-аар үржээд 360 секунд гээд олчихл юм байна тийм үү? За энэ ч бол амархан байна. Угаасаа А-ыг ол гэсэн байна тийм үү? За энд температур өгөгдсөн байна. Тоо болгон утга учиртай зоригтой ямар нэгэн зүйлийг ойлгох шалтгаантай байдгаа гэж багш нь өнгөрсөн хичээлдэрсэн тийм ээ. 290 Кельвин. За даралт нь 98910 Паскал.
За хэдүүлээ энийг 98910 килопаскал гэж шилжүүлээд авч. За паскалыга даралтаа килопаскалаар авсан бол R-ийнхаа нэгжийг бид нэр 8314 нь килопаскалыг үрчих нь литр хуваахан моль кельвин. Литрийнхээ оронд дециметр кубыг бичиж олно. Яагаад гэвэл литр дециметр куб хоёр нь нэг нэгээр тэнцдэг. За энэ үед ялгарсан хин эзэлхүн 128 см куб гэж байна. 128 см куб бол литрлөөр шилжүүлэн 1000 тууна гэсэн үг. 0.0128 нь дециметр куб буюу литр гэсэн үг. За тэгэхээр энэ хэсэг бол зөвхөн тэр үүсэт байгаа ус төрөгч нь ямар орчин нөхцөлд оршиж амьдраад байгаа юм бэ гэдгийг л хэлж өгч байгаа юм. Эндээс үүсэж байгаа хүчил төрөгчийн молийн тоог олох боломжтой. PV NRT. За хийн молийн тоо бол л штэ тийм ээ. А ямар даралттай байх, ямар температуртай байхаас үл хамааран тогтмол байдаг бол хийн эзэлхүүн нь ямар даралт, ямар температуртай байхаас хамааран өөр байдаг. За жишээлх юм бол яаж төсөөлөх юм бэ? Манай энэ ангид 20 ширээ байлаа гэж үтээ. 20 ширээ байдгаараа л байж гин. Энэ заалыг энэ ширээнүүдийг зааланд аваачаад оруулаад тавьчих юм бол эзэлхүүн нь томорсон ч гэсэн яах нь вэ? 20 ширээ байсаар л байгаа. За ахад өөрөө нэг тайлбарлаад үзье. Шаарлуучи үлээж ягаад ингээд амаараа үлээчихсэн шүү дээ тийм шаарыг. Тэнгүүд тэр шаараа тэгчээд таглачлаа. Тэнгүүд тэр шаар чинь юу ч гадагшаа алддаггүй гэж үзье заяа. Тэнгүүд тэр шаарлуучи бид нар тодорхой хэмжээний хийг яах вэ? Шахад оруулсан байгаа гэсэн үг шүү дээ амаараа шахаад тийм үү. За тэнгүүд тэр хийг гэртээ ингээд байлгаж исэн чинь яах вэ? Нилэн том байж л дээ. Гадаа өвөл гаргасан чинь жижигэрчих. Энд яасан бэхээр гадаа даралт бага, температур бага байгаагаас хамаарад эсвэл даралт их температур байгаагаас хамаарад эзэлхүүн жижигэрчих. Харахад бол шаарган жижигэрсэн харагдаж байна тийм үү? Гэхдээ шаарн дотор яах нь вэ? Анх миний амнаас өвлөж оруулсан хийн хэмжээ ямар аав? Өөрчлөгдсөн байгаа юу хэвэндэ байгаа юу? Хэвэндэ. Тоо ширхгийн үед хэвэндэ байгаа. Эзэлхүүн л өөрчлөгдсөн байхгүй. Яагаад гэвэл хий чинь савныхаа эзэлхүүнийг дагдаг. Саваа дүүргдэг байхгүй. Тэгэхээр одоо бид нар эндээс ус төрөгчийнхөө эзэлхүүнийг молийн тоог олох нь хамгийн зөв сонголт байхгүй. Яагаад гэвэл энэ ус төрөгчийн энэ молийн тоо бол одоо энэ савны даралтыг хичнээн нэмсэн ч хэдэн мол ус төрөгч байсан яг тэр хэвэндэ байна. Савны эзэлхүүний хичнээн нэмж бууруулсан ч энэ урвлаар үүссэн ус төрөгчийн хэмжээ яг л тоо хэмжээ бол яг л хэвэндэ байх хэрэггүй. За тэгэхээр PV хуваах нь RT. За даралтан дээр хэдэг орлуулах юм бэ? За 98910 килопаскал. За та нарт бол яш дээр амархан цээжэр бод чатгаар бодлого ирнэ за санаа зовтолгүй. 0120 эзэлхүүн дээр 0128 дециметр куб. За R дээр 8314 килопаскалыг үрчих нь литр, вахо моль, кельвин үрчих нь 290 кельвин. За эндээс килопаскал килопаскалтай, литр дециметр кубтай, кельвин кельвинтэй устдаж моль гэдэг нэгж гарч ирнэ. Эндээс ус төрөгчийг олвол за би одоо таны шинэ л да. 2960 үрчгэн 0128 хуваах 8314 үрчгэн 290 525-ыг үрчгэн 10-ын хас 3 моль ус төрөгч гэдэг хий яхна үүссэн мэж тархна 6 минут тэр туршилтыг явуулаад ийм хэмжээний ус төрөгчийг үүсгэсэн байсан гэсэн үг байхгүй. За нэг юм хэлчихье. Багшийнх нь ярьж байгаа энэ бодлогонууд яш дээр заавал ирдэг байх алавгүй. Тийм ээ. Бид нар ямар ч төрлийн бодлого орж ирэхэд л бод чаддаг тийм чадвар сурцах ёстой болох ус шүү. Яг л ийм бодлого ирнэ тэрийг л заана гэж байхгүй байхгүй хүмүүстээ. Таашгүй шүү дээ, тийм ээ. Энийг ирэхгүй та нар мэдчихэж байгаа л хүмүүстээ. Тэгэхээр та нар энэ яш дэрэндээ энэ яш ирэхгүй дээ гэж битгий яаж вэ? Одоо юу хиймд эргэлзээ үүсгэж байна? Зөв мэдээ тэр нэг шинэ юм их чи мэдээд авах чамаас нэг их цаг хугацаа нэг их зүйл шаардаад байдаггүй юм бол тэгэхээр ер нь чадчихлал боломжтой гэсэн үг. За
ийм хэмжээний улс төрөгч үүссэн гэж юм тийм үү? Тэгэхээр энэ улс төрөгчийг үүсгэхийн тулд хэлхээгээр яасан байх ёстой вэ? Электрон үүссэн байх ёстой тийм үү? Энэ хэмжээний улс төрөгчийг үүсгэхийн тулд хэлхээгээр электрон уссан байж таарна тийм үү? Тэр электроныг нь олъё. За, улс төрөгчийн хувьд тэгсдэл нь тогтмол шүү дээ, тийм үү хүмүүс? 2H2O дээр нэмэх нь 2 электрон H2 нэмэх нь 2 OH хасах гэж ингэж чинь. За, эндээс 2 моль электрон нь 1 моль улс төрөгчтэй гэж харьцаа бичигдчих чинь тийм үү? Тэгвэл биддэрт улс төрөгч нь 525-ыг үрчэх нь 10-ийг хасах 3 гэд мэдгэж байгаа юм чинь хэлхээгээ шилцсэн электроны тоо олдох боломжтой. Тийм үү? Тэг зууны 1 моль гэж гарч ийн дэс. Тэг зууны 1 моль электрон. Энэ бол хэлхээгээр урсан электрон гэсэн үг байхгүй юу? За, тэгвэл энэ электроныг урсах одоо харьяа хэдүүлээ хар да. Электроны молын тоо чинь яаж гарч ирсэн бэх вэ? Уус бол дэндүр нэвтрсэн цахилгааны тоо хэмжээг уух нь F тийм үү? За, бид нар эндээс мэдгэж байгаа юм а тодорхойлбол электроны молын тоо мэд чинь парадын тогтмол мэдгэж байна. Тэгвэл энд ганцаараа байгаа Q болох боломжтой. Q голё. Электроны тоог нь өрчих нь парадын тогтмол буюу тэг зууны 1-ийг өрчих нь 96500. Тэгэхээр эн чинь 965 кулон цахилгаан. За, энэ кулон цахилгаан яах нь вэ? Хэлхээгээр 6 минутын дотор гүйсэн гэсэн үг. Q тэнцүү A-ыг үрчих нь T. Эндээс та нарт бид нарт Q 965-ийг мэдгэчлээ. Хугацаа 6 минутын мэдгэчлээ. Эндээс ганцхан A-ыг буюу гүдлийн хүч нь олдох боломжтой. A-ыг олохын тулд та нар Q хуваах нь T. Зөв. 965-ыг хуваах нь 6 минут гэдэг чинь 360 секунд тийм үү? 965-ыг хуваахан 360. Ингээд 268 гарч ийн. За, ийм ампер гүйдлийг уус мул дундуур яах нь вэ? Нэвтрүүлсэн болж таарах нэ гэсэн ийм бодлого утгах. Асуух юм байна. Баггүй. Аа, надад одоо нэг хүнд нэг бодол байна л да. Ботгоос алах хэрэгтэй байна. Дээрэс нь ирэхгүй байх гэсэн магадлал бол хэлт хэлжсэн нь тий. Ирэхгүй байх гэсэн магадлал өндөр байгаа тань л да. Яг 20 онд нэг ирсэн шал дэмий нэг хачин бодлого ирж л байгаа юм л да. Тэгээ одоо тэрийг бодгоо байна. За, асуу асуу. За, та нар 20 оныхыг уу? А. За, тэг яа тэг. Нэгсэн учраас бодъё. Та нарт хэрэгцээ шаардлага байвал багшин бодож өгнө шүү дээ. Шаардлага байхгүй байвал тэгэл залхуурч шүү дээ. Та нар залхуурч ивэл. Багш нь одоо энэ 2-3 гээд энэ нэг бодлогыг бодцсон байдаг шүү дээ YouTube-д. Тэгээл та нар нэг ширхэг ямыг мэддэг болчих шиг болно шүү дээ ингээл. Манад 30-аад хичээл байлаа. Манай YouTube-д. Бараг 30 сэдвчэн 30-уулаа. 30 хичээл бараг 30-уулаа. Давхцахгүй талдаа да. Тэгэхээр та нар 30 шин юм мэдээд авчих боломжтой юм байна мөн үү? Залхуурдаггүй болов шүү дээ. 30 нь юм мэдхээ багсан гэдэг чинь чи тэгэл магадлаа улам нэмээл яваад байгаа шүү дээ. Манай ваннут ягаад нэгдэхгүй аа. За, энд ирчихлээ.
Жохон сонь харагдал юм тийм ээ. Бүсгэр. За ингээ. Яасан байна вэ гэж энэ 200 150 грамм 20% натрий нитратын уусмал тодорхой хугацааны туршид электролиз явуулжээ. Электролизийн дараа натрий нитратын массын хувь нь 50%. Анх натрий нитрат анх уусмалынхаа хэдэн үеиг эзэлдэг байсан бэ? 20% эзэлдэг байжгаад натрий нитратын дараа хэдэн үеиг эзэлдэг болчих вэ? 50%-ийг нь эзэлдэг болсон багц. Тэгээд л цаашаа санагдан гэсэн үг. За, мэдээж натрий нитрат гэж байгаа учраас электролизийн тэгштгэлээ бичнэ. Натрий анион 3 дээр усыг нэмээд электролиз бичгээд натрий нитрат ерөөсөө яах ч ус л задарчдаг. Нэмэх нь натрий анион 3. За та нар одоо үздсэн юм чинь энэ хэсгийн дараа хийчихсэн гэсэн үг л дээ. Тэгэхээр гол урвал чинь усны электролиз өгсөн гэсэн үг. За, ингэ бичсэн тэгстгэлээс та нар дүгнэлт хийх ёстой байхгүй. Та нар зүгээр л нэг бичээл дүрс эвлүүлээл хаяал нэг хүний нүд хураас урчдаг. Гэтэл энэ чинь бид нар асар олон дүгнэлт, асар олон сэтгэлгээ хийж болдог байхгүй. Энэ за. За ямар ч цаашаага бодлого бодохдоо тайлбарлая да. 2 моль ус задраад 2 моль ус төрөгч 2 моль хүчил төрөгчийг үүсгэдэг гэсэн. За байна. Их болон бүтээгдэхүүн бодисын коэффициентүүдийн нийлбэр нь одоо хэд юм бэ? 5. За ингээд 5 гаргаад ирчихэж байгаа юм байна, тийм ээ? За электролизийн дараах уусмлын массыг олоорой. Электролизер задарсан бодисын массыг олоорой. За тэгээ анод дээр ялгарсан хий эзэлхүүнийг олоорой. Хатуу үлдэгдлийг улаатахад үүсгэх хий эзэлхүүнийг олоорой гэсэн асуултууд байна, тийм үү? За бид нар эхлээд нэг 150 грамм 20% гэдгийг юу байгаа юм бэ гэдгээ жоох ингээд нүдэрээ төсөөлж харах хэрэгтэй гэсэн үг байхгүй. За тэгэхээр электролизийн өмнөхийг олох гэдэг юм л да багш нь. Электролизийн өмнө ямар байсан юм бэ гэдэг харьцаа болж болж болох гэдэг. За 150 грамм уусмал чинь өөрөө хэдэв? 100% юм бол энэ пропорцыг хэдэн ч янзар бичиж болно. 20% нь хэдвэ гэвэл юу гарч ирэх вэ? Натрий нитратын масс. Натрий нитратын масс гарч ирнэ тийм үү? За энийг бодохоор 330 гараад ирэх юм шүү. 30. Ааха 30. 30 грамм. За тэгвэл та нар энгийг харна. 150 грамм уусмлаа та нар харвал 30 грамм хуураад австай гэж харж болно заяа. Хуураад австай 120 грамм устай юм байсан гэсэн үг байхгүй. Ойлгож байна уу? Төсөөлн гэсэн үг. Анхны нүдэндээ төсөөлөх 150 грамм юм аа ингэж төсөөлөх юм байна шүү дээ, тий? За, дараагийн төсөөлөл нь дээдлийн тэгштгэлээ хар да. Ерөөсөө ус татсан багуз. Тийм багуз. Нэг 120 грамм ус ч л багасад буурсан гэсэн үг. Тэгэхээр хуура тавс усан уусмал дотор электролиз явагдсны дараа өөрчлөгдөх үү? Өөрчлөгдөхгүй. Өөрчлөгдөхгүй хэвэндээ байгаад байна гэдгийг толгой дотор дон гэе бодох ёстой байхгүй юу? Хар ухаанаар энийг чинь сэтгэж, хүний тархаа сэтгэнэ. Түүнээс шиг энийг ийм тохиолдолд үлдэн, ийм тохиолдолд тэгнэ биш шүү дээ. Юус угаса ингээд тэгштгэлээ хараад л ингээд мэдэх ёстой байхгүй юу хүмүүстээ. За одоо бас дараагийн нэг сэтгэлгээ. Манай энэ 30 грамм чинь энэ удаад хэдэн үеиг нь эзэлж байгаа вэ? 30 грамм давс чинь хэдэн үеиг эзэлдэг байгаа юм? 20% эзэлдэг байгаад байгаа шүү дээ, тийм ээ? Гэтэл дараа нь ямар боллоо? 30 грамм давс чинь нийт савныхаа 50% эзэлдэг болж өөрчлөгдсөн шүү. Энийг л бид нэр одоо яах нь вэ? Бодох ёстой гэсэн үг. За, бодъё. Электролизийн дараах задарсан усны массыг олж байгаас тийм ээ? За, 30 грамм давсан 20% эзэлдэг байх үед уусмлын масс хэд байсыг гээд бодоод болохоор бид нар яг эсрэгээр 150 грамм уусмал байсан гэд бодоод олчихын тийм үү? Энэ ядчихт нь баахан адилхан тоонууд гардаг байхгүй завхурсан. Тийм болохоор ингээд яагаад вэ? Гэтэл 30 грамм давс чинь одоо хэдэн үеиг эзэлдэг болсон? 50% эзэлдэг болчихсон биз дээ. Тэгвэл уусмлын масс хэдэн болчихсан байгаа? 60 грамм болчихсан ба гэсэн 60 грамм уусан.
Тэгэхээр 60 грамм уусмал чинь одоо 120 50 грамм уусмал байж байгаад яасэ? 60 грамм уусмал болсон энэний яа гэсэн үг вэ? 30 грамм нь давс. 30 грамм нь юу? Ус. Ус гэдгийг толгой дотроо төсөөлөн гэсэн үг. Бас ингэ биччихсэн гэсэн үг зүгтэй. Тийм үү? За, одоо задарсан бодисын массыг ол гэж байна. Юу задарсан уусмалаар? Электролизер. Тэгштгэлээ харахаар энэ шараа тодруулсан тэгштгэлээ харахаар юу одоо цэгрээ тодруулж байна. Электролизер юу задарсан юм? Ус. Ус задарсан мөс тээ, тийм ээ. За, бид нар электролизийн дараах уусмалын массыг хэд гэд олчихв? 60. 60 гэд олчлоо. Тийм үү? За, электролизер давтсан ус бодисын масс гэхээр хэн задарсан? Ус. Ус. Тэгэхээр задарсан усны массыг хоёр янзаар олж болж байгаа үстэй. 150 байжгаад 60 болцсон гэхэр хэд вэ? 90 грамм ус задарсан гэж ойлгож болж байна тийм үү? Эсвэл усны массыг 120 грамм устай байжгаад 30 грамм устай болсон гэж бодох юм бол 90 грамм ус задарсан гэж хоёр янзаас сэтгэж гаргаж ийж болно. Ойлгомжтой байц. Аа. За. Одоо яах вэ? Одоо бид нэр ингэж төсөөлөн заая. Юмиг гоё схемчлэх хэрэгтэй. За, нэгдүгээр уусмал маань 150 грамм уусмал байсан. Дотроо 20 бишээ 30 грамм давстай байсан тийм үү? Эндээс яасан? 90 грамм ус хасагдсан тийм үү? Ингэснээр хоёрдугаар уусмал буюу электролизийн дараах уусмал үүссэн тийм үү? Энд чи яасан? 120 бишээ 60 грамм уусмал болсон тийм хоёрдугаар уусмал чинь. Энэ дотор уусан бодсон 30 грамм давс хэвэндэл байгаа тийм үү? Ингэж л бид нэр анх ямар байсан, дараа нь ямар болсон бэ гэдэг төсөөлийг маш сайн барьж явах хэрэгтэй гэсэн үг. Ойлгож байна уу? Маш чухал юмнууд яриад иш. Бид нэр бодлого бодохдоо ингэж л сэтгэж, ингэж л бодлогын өгүүлбэрт байгаа зүйлийг ингэж бичгээс аргагүй гэж бодлогын үйлслүүдийг хийдэг. Чамаа ерийг хас гэж ерөөсө бодлогын үйлбэр чинь шууд хэлж өгдөггүй. Уусмлын масс чинь 150 байжгаад 60 болсон гэж шууд чамд хэлж өгөхгүй. 60 гэдэг тоо гаргаж ирэх сэтгэлгээг чамд заавал сэтгүүлэх үйлдэлийг л бодлогын үйлбэр чинь өгдөг байхгүй. Монгол хүн бол монголоор уншаад ойлгох ёстой л байхгүй юу? Уул нь бол. За, яах вэ? За, цааш явъя. Асуултуудад хариулъя. Электролизер задарсан бодисын масс гэхээр 90 грамм ус гэд бодод олчлаа тийм үү? Мөн. За, стандарт нөхцөл анод дээр ялгарсан хин эзэлхүүнийг олъё гэж байна тийм ээ. За, тэгвэл 90 грамм усныхаа молийн тоог олдё шүү дээ хэдүүлээ. Одоо хэддүгээр хийгэн хийж байгаа юм бэ? Дөрвөө хийж байгаа юм уу? Тэ? Ой. За, ус 90 грамаар задарсан шүү дээ, тийм ээ. Тэгвэл ус задарсан юм бол тодорхой хэмжээнд юм үсчил таарш. Тэрийг нь бид нэр мойлороо л бодно. Уул нь амархан бодож болно гэхдээ л ингээл бодъё. 98-ыг 90-ийг бах нь 18. Энд чинь одоо 5 гарч ийн үү? 5. Яш тэр 5 гарч ийн гэдгийг цээжэр бодож байгаа мөртлөө энийг нэгтэлчих гэж шалгахчих гээд хитрхи нанчрилаад өөрийгөө жоохон хорлоод байдаг. Цаг алдаад байдаг. 5 моль ус яасан? Задарсан буюу байхгүй болсон гэсэн үг шүү дээ, тийм ээ? За, задарсан бол одоо урвлын тэмдэглэлээ бичнэ. H2O нэмэх нь H2 нэмэх нь O2. Анод дээр ялгарсан хий гэж юм. Тэгэхээр тэр нь хэнийг хэлж байгаа юм? А, анод дээр ус төрөгч нь хүчилтөрөгч нь үү? Хүчилтөрөгч нь тийм ээ. Энэ цэнхрээ тодруулж байгаа. Тэгэхээр энэ хоёрын хооронд харьцаа бичнэ. За, одоо бол энийг бид нэр цээжэр бичиж чаддаг шүү дээ. 5 моль уснаас хэдэн моль вэ? 2.5 моль хүчилтөрөгч үснэ гэж болоо, тийм үү? За, хүчилтөрөгчийн эзэлхүүнийг стандарт нөхцөлд олохын тулд хүчилтөрөгчийн молийн тоог нь стандарт нөхцөлийн молийн эзэлхүүн буюу 2.5-ыг өчнө 24.8 үү? Энийг өржүүлэн. За, багш нь нэгд бичихгүй яваад байна шүү. 62 грамм гарч ич. Юу нэг грамм багтаад. 62 литр гарна, тийм үү? Зөв үү? Ялгарсан хий эзэлхүүн тэгвэл 62.
стандарт нөхцөл гэж байгаа юм чи зөв л бодож байгаа л үү гэх юм тийм ээ. Аа. За, электролизийн дараах уусамлыг ширгэж хатуу үлдэгдлийг улаатгахад ялгарх хийн эзлэх үнийг олно гэж юм тийм үү. За. Одоо электролизийн дараах уусамл чи хэдэн грамм байсан юм? Хамгийн сүүлийн бодлого. 60 грамм байсан тийм үү? 60 грамм юм чинь өөрөө 30 грамм устай 30 грамм 30 грамм устай калий билүү натрий илүү? Натрий натрий байсан. Энээс усыг ууршуулчихаар юу үлдэх юм? Ус бай бай. Тийм үү? Усыг ууршуулчихаар юу үлдэх юм? Натрий нитрат 30 грамм натрий нитрат л онлоор саван дотор үлдэн гэсэн үг байхгүй та. Мөн үү? За энийг молийн тоо руу шилжүүлнэ. За уул нэнгийн бутрахаар бодуулдаг юм лөө. За яг. Масыг бахны юм аар тийм үү? 30-ыг хуахын энийг хэдүүлээ моль хариу гаргахгүйгээр хийгээд үзье. За 23 дээр нэмэх нь 14 нэмэх нь 48. Гэхдээ 85 гарч ин тийм үү? 85-ны 38 нь моль юм байна тийм үү? Энийг эцсийн хариу гаргах гэж оролдохгүй хий за. Энэ бол задарсан натрий Н3-ийн молийн том мөн үү? За тэгвэл натрий Н3 чинь задрахаараа идэвхтэй металлын нитратууд задрахаараа нитрит нэмэх нь О2 бол задардаг юм. За нитратууд 3 янзаар задардаг юм. Идэвхтэй гинэн дэр. За ямар нэгэн металлын нитратууд шүү дээ тийм ээ задрахта метал нь хаана байрлаж байгаа гэдгээс шалтгаалаад одоо литийгээс одоо хаа хүртлэх гэдэг юм бол доо хөнгөн цагаан хүртлэх гэдэг юм уу за идэвхтэй метал гэж ойлгочих заяа. Идэвхтэй металлын нитрат авил метал NO2 дээр нэмэх нь O2 бол задардаг гэхгүй. За хоёр дагарт нь за тэр хөнгөн цагаанаас хоошоо нэг зис хүртлэх байх юм бол дундаж идэвхтэй гэсэн үг шүү дээ. Метал О дээр нэмэх нь NO2 нэмэх нь O2 бол задардаг гэхгүй. За гуравт нь зисээс хоших металлын нитрат байсан бол метал дээр нэмэх нь NO2 нэмэх нь O2 гэж задардаг юм багхгүй. Тэгэхээр манай натрий энэ дунд байрладаг учраас нэгдүгээр задарлаар нь задарсан. Энийг ойлгохгүй байгаа бол одоо тахи толгоогоо очиж усал да. За 2:1 харьцаатай байна тийм үү? Үүсэх хийн хүчилтөрчийг хэлж байгаа юм байна шүү дээ тийм ээ. За тэгвэл энэ 30-ны 85 юм байна тийм үү? Тэгвэл энэ хідв. 30-ны 85-ыг хуваахан 2 буюу энд 2-ыг биччихнэ мөн үү? Тэгэхээр хүчилтөрчийн молийн тоо нь 15-ыг хуваахан 85 мөн үү? За энийг 5 хуваахаар чинь 3. Нөгөөхийн 5 хуваа да. 85-ыг хуваахан 5. 17. 17-ны 3 гарч ийн. Тэ мэ. За тэгчингүүтээ энэнийхээ юуг ол гэлээ? Эзэлхүүнийг ол гэсэн тийм ээ. Хэвийн нөхцөлд ол гэж ийн. 22.4-оор үржүүлэх юм шүү дээ. Үржүүлэх нь 22.4. Мөн үү? За тэгэл энийг л одоо яаж бодох юм байна мтэ? Бодгол ах та 17-ыг өрчгөн 22.4 биш ээ. 3-ыг өрчгөн 22.4 хуваахан 17. 395 гарч байна. VO2 нь 395 дециметр куб буюу одоо та нар бөглөвл 4 дециметр куб гэж бөглөх бах та тийм ээ. За. Ингээд л боддох байсан гэсэн үг. Ойлгохно уу юм бодлого? Ойлгочихно. За тэгвэл боллоо. Тарах уу? Тариулаа тэгээдөө. Тэгээдөө гэвэр. Асуух юм байна уу? Байхгүй юу? Байхгүй.